Куколтны дэлгүүрүүд яаж куколтэйгээ зардаг вэ? Тэр тухай хамтдаа харцгаая. Лайк дараарай. За, бамбарус зарж гин, бамбарус зарж гин. Сайн байна уу? Бамбаруш авах гэсэн. Аа, за бамбаруш ав. Тэр нүгээр сонох. Аа, за. Тэр ягаан бамбарушийг нэг хараад өчхүү. За, болно болно. Би тэрийг аваад өгье. Аа, за. Өө энэ байна уу? А, байна. Өө, за. За. Өө, энэ уучлаарай нөгөө би түр ажилтай болчлоо. Чи манай дэрс харнайгаар нөгөө түр юм авахуулаад яаж авах уу? Би ингээл гарах ярьж байна. Өө, за за. За, гар гар. Аа, за. За. Сарнай. Алин энэ охинд үйлчлээ штэ. За. За. За, баяртай. Баяртай. Яасан бол яагчгүй юм авах гэсэн бамбар. Аа, за. Тэр ягаан бамбар гэсэн үү? За, тийм л дээ. За. Мөн чиний ягаан бамбаруш. Өө, за, баярлалаа. Энэ ямар юм, хоёр бамбаруш авчдаг юм. Хоёр бамбаруш авъя. Усан бас ямар олныг авч. За, уучлаарай. За тэгээ авах юм уу? Авъя авъя, энэ доор байгаа борыг авч. За. Энэ үү? Мэ. За, баярлалаа. Төлбөрөө юугаар хийх юм? Мобилч. За за. За, мэ тийш очиод уншуулчих. Зөө Яваач тэ намайг юугаар за. Юугаараа даа? Яваач. Зөө. Тэр ямар сонин ажилладаг юм бэ? Өө, сайн уу? Үгүй. Яац? Чи гомдооц юм уу? Үгүй. Юу гэнэ? За би яасан юм аа? Йоо, чи дандаа л хүн үйлчлүүлэгч юм. За. Ямар ядаргаатай юм. Юунд нь уурласан. Сайн уу? За, ойрдоо бол би нэг жоохон бичлэг хийхгүй удаад байгаа. Тэгээд өнөөдөр нэг ийм бичлэг хийлээ. Тэгээд энийх нь part 1 нь одоо part 2-ыг оруулна. Маргааш өглөө оруулна. Тийм. Би та хэдээс бол зүрх идэр гэж хүсэхгүй, лайк идэр гэж хүсэхгүй, зүгээр би маргааш оруулчихна. За, тэгээд баярлалаа, үзсэн та хэд баярлалаа. За, тэгээ баяртай. Үзсэн баярлалаа. Баяртай. За, нээрээ маргааш part 2-ыг хийнэ.